17 дугаар зууны сүрэл дарга хэмээх гал морин жилийн одоо сар шинийн 4-ний өдрийн энэ сайхан бэлэгт өдрийн мэндийг нийт дээдсэнчүүддээ хүргэж байна. Тийм. За, намайг болон одоо миний насыг хүндэтгэж манайд хүрэлцэн хүндэтгэл үзүүлж байгаа Даксын LS компанийнхаа удирдлагууд болон та нартаа одоо маш их баярлаж байна. Тийм. За, нийт Монголын дээдсэнчүүддээ сар шинийн мэнд хүргэе Монголын ард түмэндээ. За, баярлалаа. Амар байна уу? Яа, манай хүн чинь. За, өнөөдөр та нарыг манай Өргөө цагаан гэрт хүрэлцэн ирсэнд маш баярлалаа. Хүндэтгэл үзүүлсэнд чинь баярлалаа. Дээдсэнчүүддээ одоо 26 ондоо бүгдээрээ бүх гишүүддээ амжилтын жил болж байгаа юм байна. Морь жил гарч байгаа юм байна. Бүгдээрээ сар шинэдээ сайхан шинэлээд эрүүл энх байгаарай гэж хүсэн ерөөе. Ингээд иржүү морин жилдээ бүгдөөрөө эрүүл энх, аз жаргалтай, ажил хөдөлмөр нь өндөр, амжилттай, ашиг орлого гаруйтай өндөр сайхан жил болтугай гэж хүсэн ерөөе. Та бүхэндээ их баярлалаа. За, сайн байцгаана уу? За, сайн явж байна уу? Сар шинэдээ сайхан. За, амар сайн уу? Сайн сайн болж байна уу? Сар шинэдээ сайхан шинжүү. Нийтэдээ сайн, ажилтнаа сайн. Би одоо 10 онд энэ Дээксэн гишүүн болсон юм. Тэгээ ер нь энэ Дээксэн компаниг сонгосноор одоо маш их баяртай байгаа. Ер нь энэ Дээксийн нэг үзэл баримтлал, нэг дэлхий, нэг зах зээл, нэг оюун ухаан гэсэн үзэл баримтлал одоо дэлхийд маш сайн хэрэгжиж байгаагаар л болох чинь. Амар байна уу? Амар байна. Сар шинэдээ сайхан сайхан шинэлж байна уу та? Дээдсэнчүүддээ хамт олондоо төрт ясныхоо баярын мэндийг дэвшүүл амжилт, аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Монголын дээдсэнчүүддээ гал морин жилдээ ажил амьдрал нь өөдрөг өнгөтэй явахын өлзийтэй ерөөлийг дэвшүүлье. Ингээд одоо манайд хүрэлцэн ирсэн одоо дээдсэнчүүддээ өнөөдөр баярлалаа гэдгийг албан ёсоор хэлж байна. За, нийт дээдсэнчүүддээ олон жил хамт ажиллаж тэтгэж яваа хамт олондоо сар шинийн мэнд дэвшүүлье. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Дэлхийн бүх дээдсэнчүүд болон Монголынхаа дээдсэнчүүдэд сар шинийн мэнд хүргэе. За, төрлөөрөө түмэн амгалан байх болтугай, элгээр энх амгалан байх болтугай гэж хүсэн ерөөж. Юу санасан 9 сарын хугацаанд сэтгэлчлэн бүтэх болтугай гэж ерөөе. Ажил хөдөлмөрт нь дээдийн дээдийг хүсэн ерөөе, амжилтыг хүсэн ерөөе дахин дахин.